Сан Фернандо 64 ганцхан үлдсэн гэж ааштай. Дэйтон ирж байна. Нэг ч үлдээгүй. Өө, нэг ч үлдээгүй мүү? Азгүй л байна даа. Өө. За тэгээ хусгуура. Тэгье, Ламбаг дуудчихъя. Баяжай. Ламбатай тоглох лайтай штэ. За за. Ламбаг дууднаггүй чи өөрөө мэд. Чамд мөнгө байгаа мó? Чи олоод ирээ. Хаанаас вэ? Ээжээсээ авчаа штэ. Ээж өгөхгүй штэ. Дэйтай энд Фернандо. Аа, Фернандо 64 болчихсон уу? Фернандо. Ээж л та Беверли. Аа, буруу харчихжээ. Өө. Баяртай. За, мордоцгооё. Баянчин энд хүлээж бай. Ганцаарай. Ээж, гэрт хүн байна уу? Хурлаач хачинхо хаалаа штэ. За. За байж яах вэ? За орой буцаагаад өгчих юм чи хулгай биш шүү дээ. Мөнгө авсныг мэдвэл арьсаа уулуулах байх даа. Яа, яг авах шахлаа шүү. Алив алив мөнгө. Өө, доош дарсан бол авлаа штэ. Алив өгч бай. Яа, бараг. Өө, мөнгө дуусчлаа. Би ааваас мөнгө асуугаад ирье дөө. Аав, ганц зоос байвал өгөөч. За байж байгаараа Бэверли. Аав энийг холчил яг мөнгөтэй боллоо. Бернард. Норво, чи манай нөхөр хүү хоёрыг харсан уу? Гүү. Яа, яг Нарва, гахта хэдэн цаас зайлах үү? Миний хүүг нэг мөсөн зайлаарай. Аа, бо янзи. Аа, Бэверли авлаа. Фернандо 64. Яатай. Ламбаанда өнөөдөр явж манайд очиж хоноё. Ээ, чаваас Фернандо гацчлаа. Ээжид одоо юу гэж хэлнэ? Ер нь очиж эр хүн шиг хэрэгээ хүлээнэ. Замаараач. Асуудал байна уу амаа? Аа, зүгээрээ өг уучлаарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Би ирлээ. Я Өө, миний хүү яасан эрт ирж байх юм? Би Ээж нь дэлгүүр гарч ирээд хүүгийнхээ дуртай юмыг авнаа. Ээж хүү нь яваад ирье. Овоо доо миний хүү. Марваа. За Өндөг будаа аваад хариултаар нь дуртай юм аваад идээрэй. ойлголоо ээж. Хаанаас өндөг будаа олох вэ? Миний бажмихан. Наашир будаа идэх үү? Май бүлэг минь. Алив ахиад гаргаач. Марваа өндгөө шарсан уу? Аа, нэг өндөг үлдээчихжээ. Алив өндөгнүүдээ хаана байгааг хэлчихье. Яа, хөлөвдөл. Аа? Хэдэн өндөгний төлөө амьтны аминд хүрэхин ч бас хайшаа чим. Марваа Юу? өндөг чинь түлэгдлээ. За одоогоо. За намайг уучлаарай. 6 7 8. Аа муу дэлдсэн давш хүн дандаа дэлгүүр ороход л байж явах юм. Норов хулгай хийх гэж байгаа юм бах та. Муу хямдарсан байгаа шүү. Аа? Аа, зоосоо газар унагчихаж. Юу ч авалгүй дэлгүүрээс гарвал хулгай хийснийг мэдчих байх. Нэг юм аваад гарах хэрэгтэй. Жинлүүлээрэй. Хүүшээ, үгүй чи мөрөөрөө явж байгаа хүүхдийг яаж байна? Яана уучлаарай. Би Норовыг мөөг хулгайлах гэж байна гэж бодоод л цогчлоо. Чиний амнаас шүлс гараад байна штэ. Чи хүүхдийг мангар болтол нь цогчлоо штэ. Наадахаас уйтгаалгаж орохгүй шүү. Хоош зогс танхай дулаа минь. Миний дүү зүгээр үү? Тарь толгой нь гэмтээгүй үстэй. Гэмт хүн гიშгэх газаргүй шүү бүжин минь. Норвоо чи юу? Аа? Норвоо сайн тод хэл дээ. Багшаа хэдэн төгрөг зээлэхгүй ч. Уучлаарай Норвоо. Багш нь түрээсээ төлж дийлэхгүй хайртай гитараа зарах гээд л явж байна даа. Өө, хайран гитар. Өө. Аа, гитараа хэд өгөх юм? Яа. Оо ашгүй хутарсан өндөг. Сайхан амттай өндөг бай шүү. Орой ахиухныг аваад ирээрэй. Хаанаас мөнгө олно Педро? Ядаж ганц умдаа уучмаар байх юм. Аа. Ганц айраг болоод ууж байгаа. Сайхан шиг шүү. Гадай. Аа, хуучин номны үнэр сайхан шүү. Дан. Наадах чинь өнгөрсөн хагас сайны сэтгүүл биш үү? Би хүнд хэлэхгүй. Мөнгөтэй болоодог ном байгаа болов уу? Оо, тэнд байгаа лил майн. Баярлалаа. I know дай. Халелуя. Ямар олон ном бэ? Бөгжний зэн, донтолтоо хэрхэн эмчлэх вэ? Цөөвөр Достоевский, Сэг зэм, Ясны 100 жор, дэлхийн хамгийн мүлжүүртэй ном. Ахаа. Яаж мөнгө олох вэ? Гялс уншицгаая. Воу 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 воу. Чи юу хийгээд байна, homie? Энийг гялс задлаад уншиж болох уу? Oh, hell no. Окей. Манайх ном зардаг болохоос уншдаг газар биш шүү. Та итгэхгүй дээ. Виктория ирч гэж. Ай, Виктор гэж чи ямар тан яриад байгаа юм чи? Интернетээс гараад даа. Oh my god. Алдартай загвар үүсгэгч байж штэ. Манай дэлгүүрээс ном авах юм байлгүй дээ. Над ямар байгаа байх дээ. За. Би лав явж гарын үсгийг авлаа. Худлаа байлгүй дээ. Майн. Оо сайн байна уу? Дэлгүүрийн 0 хаана байдаг юм бол? Энд байгаа эгчээ. Би заагаад өгье. Та надад харин гарын үсгээ өгөөрэй. Тэгэлгүй яах вэ? Дэлгүүрийн эзнийг хэн гэдэг юм бол оо? Царайлаг залуу байлээ шүү. Яна. Oh my god. Би tripping boy. Нөгөөх чинь 0 орчлоо. Таныг асуугаад байна лээ шүү. Аа хэн аа нөгөө загвар өмсөгч үү? Оо ах нь тэнд ном орхичихож. Зүгээр л ном орхичихож надад тэр загвар өмс ямар хаваа байх вэ дээ? Амжилт хүсье Big Man. Май цэцэг гарын үсгээ өгөөч. Аа шал тэнэг ч юм уу? Төгсөв. Энэ номыг дуусгасанд баярлалаа. Та одоо яаж мөнгөтэй болох тухай мэдлээ. Энэ номон дээр чи яаж мөнгөтэй болохыг заагаад хаанаас мөнгө олохыг заасангүй штэ. Одоо хаанаас мөнгөтэй болох вэ номыг аваарай. 29 төгрөг гэнэ үү? Анаач мөнгөтэй болохын тулд мөнгө хэрэг болох гэж дэмий цагийн гарз. Аав ээж хоёр хаанаас мөнгө олдог юм бол доо? Дракулд ганц л дайсан бий. Яа, Дракул versus зүгээр л пранк штэ bro. Versus пранк штэ. Өдөр бүр гарч байна. Мөнгөний периодод дуусах мэтээ. Хэнээс мөнгөтэй болох вэ ном Харви Кинегэ номын дэлгүүрт 39 төгрөг худалдаанд гарлаа. Яг би та нарт номныхоо 29 дугаар нууцыг үнэгүй хэлье. Энэ бол ажил хийх, таныг ажилд зуучилж байна. Доор байгаа дугаар руу залгаарай. Сохор хүн ажилд авахгүй. Ажил тийм ээ. Байна уу? Би ажил хийх гэсэн. Ажил хүрээ гэж. За би яваад очъё. Буцаагаад өгчих юм чинь хулгай биш шүү дээ. Ламбагийнхуудаа. Оо, наа миний хөө. Жамжимээ. Үх. Оо, миний хүү залгаж ажил асуусан юм уу? Тийм ээ, ажил нугалахаар ирлээ. Иви, иви. Намбай гэж хүүхэд найзындаа хоноод алга болчих юм. Эмээ нь фермдээ хэдэн хашаа хийхэд үүлээ үүдэж тарна. Хашаа барихыг жинхэнэ чадна шүү, эмээ. Иш, миний муу хүү. Баярлалаа. Ажил хийвэл ам тусна. Эмээ нь боорцог хараад ирье. Миний хүү жоохон амраад цай. Жоохон боорцог өгчөөч. Үдэ удаас хийга тоглоод ирвэл чи. Эртхэн явж ажлаа дуусгая. Ивэ дээ, ивэ би нэг гэж. За, бай, чао. Энд нэг жоохон үлдээч. За, одоо боллоо миний хүү. Ойлголоо, эмээ. Цаг хэд болж байна? Цалин o'clock. Оо, тийш та, тийш. Эмээ бүр мартамхай болцор. За, май. Эмээ авдар авахад ийм л чихэр боллоо. Баярлалаа, эмээ. Гэхдээ би цалингаа мөнгөөр авч болох уу? Цалин? Эмээ, энэ таны дугаар мөн биз дээ? Наа чи мал цүнхийн дугаар хүүхээ. Өө, ажлын зарын дугаарыг буруу харуулаад биччихсэн юм байна л даа. Эйс, чаавас. За, май. Эмээд нь ийм л жоош байна та. За, яах нь вэ, эмээ? За, баярлалаа. Энүүгээр ганц ч өндөг авч хүрэхгүй юм байна. Бинго! Яа, яг очлоо. Ахиад тоглож яг очлоо. Сүржмаа. Алив, би нэг үзье дээ. Мөнгө дуусчлаа. Яаж мөнгө олох вэ? Андаа хоёулаа Фернандо тоглоо уйдчихсан юм шиг наадах зараа өөр юм тоглоё. За, андаа. Хулгайч хүүхдийн хурууг нь тайрнаа. Яана, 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 яана. Мацгуу дахин хайж чив. Аха. Мосгоонууд гэдсэндээ ингээд өндгөөр хийж байна. Өнөөдөр чиний азтай өдөр бололтой. Чамайг тоо мэдэж авнаа. Намайг ойлгоорой. Би ч гэсэн гэртэй хүн. Ийм амархан байсан гэж үү? Гэхдээ хулгай хийгч нь хөдөлмөр шүү дээ. Хүн хөдөлмөрлөвөл хүссэндээ хүрдэг гэдэг байх аа. Амттай дахиа бай шүү. Норвоо, хазар дээр чинь цус уу? Аа, үгүй ээ. Хашааны будаг үсэрч гэж. Норвын шарсан өндөг нэг л амттай болоод байх юм. Өө, мэдээ. Миний хараа муудчихсан юм байх даа. Би явж том зурагт аваад ирье. Аа, би аваад ирье. Аа, найдаа ирж байна. Би онгойлгочих. Яндон, Жамжи эгчийн азарган дахиа алга болчих. Чи хэрэг мөрдөх үү? Мэдээ шагналтай. Лай. Чамд мөнгө хэрэггүй юм үү? Харин л дээ. Нэг кофе жанагчийн мөнгө ч илүүдэхгүй л дээ. Яндон, чи яаж ажил хийхгүй амьдраад байна? Юу гэсэн үг вэ? Чи намайг Жамжи эгчийн тахиаг хулгайлсан гэж хардаад байгаа юм биш үсттэй. Юу гэж дээ? Зүгээр л нөгөө 7 хоногийн өмнө зээлсэн таваа өгөх юм болов уу гэж асуух гээд. Буржмаа эгч ээ. Та 5 төгрөг зээлэхгүй биз? Эгчийнхээ түрийвчээс авчих уу? Мэ найдаагаа. Өө, баярлалаа. За, Норвоо чи.